За зээлийн хугацаа, зээлийн нөхцөл, за иргэн төлөвт хүндэтэр бол ямар ч асуудал алгаа. За өмнөх төрсөн ч гэсэн ийм л одоо хүүтэй байсан. Гэхдээ яг цаанаасаа нөгөө нийлүүлж байгаа техникүүдийн чанарын асуудал дээр бид нар бас анхаарах ёстой. Өмнөх одоо нийлүүлсэн нисдэг тэргнүүдийн хувьд яг нисхийн мэрэгжлийн хүмүүсийн ярьж байгаагаар бол тэр мөнгөөр бараг шинэ нисдэг тэргнүүд авчихаар хэмжээний л байсан гэж ярьдаг юм бэл. Тэгэхээр одоо яг энэ нийлүүлэх гэж байгаа техникнүүд нь цаанаасаа одоо яг ийм техникнүүд нийлүүлэх ийм одоо болцож шаардлагатай юм уу? Эсвэл манайхан өөрсдөө энэ авах техникнүүдээ сонгосон юм уу? Яг энэ техникнүүд нь яг өмнөдтэйг адилхан байна уу? Эсвэл одоо яг цоо шин Францын ийм одоо машинууд байна уу гэдгийг асууя. За Улаанбаатар хотод хамгийн өндөр барилга одоо хэдэн метр байгаа вэ? Яг одоо энэ дотор бол хамгийн одоо урт сунах нь бол 42 метр өндөр сунах юм байна. Тэгэхээр нэг 14-5 давхардалт хүрэх нэ гэж би ойлгоод байна да. Тэгэхээр энэ 32 метртэй 10 машин энтригийн цөөлүүд өшөө илүү сунах одоо хамгийн өндөр барилгауд дээр гал гарах юм бол бид нар бол ямар ч нэмэргүй болчихно шүү дээ. Энэ чиглэл рүү эсвэл одоо энэ төслөөсөө өөрчлөөд 42-оос илүү 60-70 метр сундаг ийм машин авах боломж байгаа юм. Эсвэл одоо яг өнөр болоод гүшүүний хэлж байгаа үнэ л дээ. Одоо гал гарлаа гэхэд Улаанбаатар хот ч төгжил асар ихтэй. Нөгөө гал командын машинууд төгжилт явсаар байтал нь галын одоо цаашаа бүр ингээд амжраа явчихдаг. Тэгэхээр тэр дроны асуудлыг энэ төсөл дотроо энэ зарим нэг машинууд авах мөнгнөөсөө шийдэд нэг ч болтугай дроо нааваад энэ өндөр барилгууд дээр хэр галын ослаавар гарах юм бол шийдэд явах юм боломжууд байгаа юу? Энэ дээр бид очихын одоо хариулт авъя. Зочид танилцуулын улсын хурлын гишүүн Дамбын Батлуутын урилгаар Орхон аймгийн ерхий боловсруулалтын сургуулийн багш сурагчдын энэ төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонд танилцж байна. Тэгээ. За хүндэт багш сурагчдаа сурлагын өндөр амжилтыг хүсээрэй. Улсын хурлын гишүүд нэрнээс. За одоо хэр хариулах юм? Ариун буян генерал 82 онцгой байдлын ерхий газрын дарга. Гамбалт гишүүний асуултанд хариулъя. За энэ төслөөр нийлүүлэгдэх гал унтраах тосгоо зориулалтын автомашинууд бол Рено гэдэг компанид үйлдвэрсэн Францын Рено компанид үйлдвэрсэн цоо шин машин аа. Үн өртгийн хувьд бол одоогийн одоо зах зээлийн үнээс өөрөөр хэлэх юм бол одоо Австрийн Розенбауэр, Porsche гэдэг Евро стандартыг хангасан машинуудаас 200-аас 300 мянган долллараар бол бага үнэ өртөгтэй байгаа. Хөөсний хувьд бол одоо дунджиг үнийг барьж байгаа маа. Өнөөдөр одоо Улаанбаатар хотоор жишээ авахад бол нийт одоо статистик тоо мэдээлэлээр 198.9 давхраас дээш барилга байгуулагч байна. Энэ 42 метрийн шат бол 14-оос 15 давхарт гарсан гал түмэрийг унтраах гамшигын голомтод үр гүцдэх боломжтой болох ийм одоо нөхцөлтэй. За таны хэлдэг 60 метр гэдэг юм уу тэрнээс дээш одоо өндөртөө гал унтраах зориултын автомашины хувьд бол хоёр усалт үйлдвэрлэдэг. Энд бол манад орж ирээд үр гүцдэх бас талбай, орон зай их шамардаг учраас одоо ийм шаардлага бол нийцэхгүй байгаа гэдгийг одоо хэлье. Аруун таваас дээш давхарт одоо гал төмөр гарсан тохиолдолд барилгын норм дүрм стандартын дагуу бид нар зураг хяналтаас хуулаад барилгыг байнгын ашиглалтанд хүлээж авах хүртэл хяналтаа тавина. Барилгын одоо усан дотор хангамж, галын аюулгүй байдлын тохиолдол энэ системүүдийг ашиглаж одоо гал унтраах ажиллагаанд бол дэмжлэг үзүүлнэ. Мөн одоо энэ 42 метр шатыг ашиглаж манай одоо аврагч гал сөнөгчнөр одоо гал барилга дотор гарсан галыг одоо унтраах үйл ажиллагаанд бас дэмжлэг үзүүлж богино хугацаанд үйл ажиллагаа зохион байгуулахад их ач холбогдолтой гэж одоо үзэж байна.